За сайн байцгаана уу та бүхэндээ сайхан өдрийн мэндийг дэвшүүлж байна. Би яагаад ийм хурдан имэлтэй яриад байна гэхээр өнөөдөр ярьж байгаа зочд маань үнэхээр одоо би бүр нэг ярихыг асуухыг хүсэж байгаа бүр маш олон асуултууд миний хоолон дээр ингээд одоо юу гэдэг юм мараг магадгүй Улаанбаатарын төгжир шиг л яг хүлээж байгаа учраас би шууд зочдтой ярилцаад эхлэе гэж бодож байна. За өнөөдөр бол мэдээж бид бүхний сайн мэдих та одоо яг энэ хипхопын Монголын одоо хипхопын бас их тийм томогт хамтлаг одоо хүртэл ингээд үйл ажиллагаа уран бүтээлээр асуултгүй хийж байгаа татар хамтлагийн төлөвлөл болон за мөөгийн улан заяанаар ирсэн байна. За сайн байцгаана уу. За сайн байцгаана. За сайн байцгаана уу. Би энэ дээр ярьсан чи манай хоёр зүрсэн. Амар ингээд намайхан дараахыг хэлсэн. Эний дөрөв мэдээ хүргээ өнөөдөр ингээд тав хүнтэйгээ болж байгаа маш баяртай байна. Ингээд өргөн сэдвэр ярилцахад хүрэлцэн ирсэн байна. Заяа бааж мөгийн. За би нөгөө төлөөл гэж анд гуруулаа уулын ирэх боломжтой байсан. Гэхдээ бид сайн нөхцөлөд яг ингэж таарад хоёул ирэхээр болчлоо тий. Тэг ямар ч бидний урилгыг хүлээж авч ирсэнд маш яг үндэ гуруулаа ирмээр байсан чи танаа яг суудалч хоёр гэсэн шүү. Одоо нөгөө яг шууд хийсэн дээр тий. Яагаад вэ гэхээр манай нөгөө подкастын яг өөрөө нөгөө максимум 2 зочинтой яг тэгж байж таарад тэгсэн шүү. Тэгэхээр одоо 3 дахь гишүүнээс юуны дөрөнд уучлаарай гэдэг бас. Тэг бид гурав шатсан юм а тэгээд зааж жагаа үлдгээд. За киноны талаар шууд хамгийн түрүүнд ярилцъя гэж бодож байна. Яагаад вэ гэхээр киног би бүр саяхан үзсэн. Кино театраас дөнгөж саяхан бас буугаад IPTV л бол яг орж ирсэн тий. Тэгээд юу гэдэг кино театрч үзсэн ч маш олон үзэгчд байгаа. Мөн дээрээс нь одоо IPTV-гээр үзэж чадсан маш олон үзэгчд байгаа л гэж бодож байна. Баяр үргийн юуны түрүүнд. Баярлалаа. За маш баярлалаа. Тэгээд бид гурав ч 23 онд бол за хэдүүлээ бол 20 жилийн ой дээр зориулж кино хийх гэсэн байна гэдэг. Одоогоос 3 жилийн өмнө эхэлсэн ба шүү дээ. Тэгээд яг жилийн өмнө бид нэр одоо кастинг зарлаа, зохиол дээр ажиллаад бид бүхэн бүгдээр ажиллаад манай зохиол дээр бол одоо маш гоё туршлагатай усуд ажилласан. За манай Мегон бах ажилласан, Арука ажилласан. За манай одоо флаш амлагийн Бибэ гэж бүгд мэддэг. Бибэ ч юм бол яг үндсэн мэргэжил нь өөрөө найруулагч. Продюсер мэргэжлэр төгссөн. Сүүсийн. Тэгээ яг тэр одоо чадвараа яг одоо энэ татар хамтлагийн зохиол дээр яг гаргууд сайн гаргасан. Тэгээд үнэхээр энэ кино бол одоо бас нөгөө бидний хувьд бол үнэхээр одоо түүхэнд үлдээж хамтлагаан бас одоо ингэж бас дэлгэцэнт мөнхөлж те. За бас одоо бид нар бол яг ийм замлаар явж ирсэн ийм хамтлаг шүү гэдгийг үнэн бодитоор нь харуулах нь зөвөө гэдэг манай найруулагч болон зохиолчдын одоо маш зоригтой шийдлээсэн. Гэхдээ биднэрт бол дургуутсах юмнууд бол байсан. Мэдээж хүн чинь бол өөрийн зарим зүйлийг ингээд одоо юу гэдгийг те нуухч гэдэг юм уу эсвэл за энэ хараад энд штэ гэдэг ч юм уу тийм үү. Энэ бол одоо мэдээж бид нар уран бүтээлээрээ бид нар танигдсан. Уран бүтээлээрээ олонний одоо танил хүмүүс болцсон учраас те бодиттой гарах нь илүү одоо татар хамтлагийн хувьд бол маш чухал юм байна гэдэг шийдэл дээр өрөөл бид нар яг зохиолынхын дагуу яг энэ киногаа одоо 4 жилийн 9 сард нэсэн тийм шүү дээ 4 жилийн 9 сард нэгээд өнөөдөр амжилттай сайхан хүмүүс олонний таашаалд сэтгэлдэлд хүрээд маш гоё ингээд явсанд бол одоо татар хамтлагийн болон татарын одоо дэмждэг хүмүүс бол маш баяртай байлаа. Яг тэгвэл энэ цаг үеий чинь шүү дээ мэдээж дуу бол хүний зүрх сэтгэл болон оюун санаанд ингээд зүрх сэтгэлд ингээд хоногшоод дурсамжтай хамт үлдчихдэг. Яг татар хамтлаг бол мэдээж он цагийн ирэхээр бол мэдээж бид нар чи ингээд жамсаар ингээд бүгдээрээ одоо нас өндөр болно шүү дээ. Тэгэхэд бол энэ дэлгэцэн бүтээл гэдэг бол үнэхээр гайхалтай. Монголчуудад үлдээ. Тэ. Яа. За энэ киноны одоо шинэ яг ихний үзээд тийм сэтгэл нь юу ямар байсан бэ? Айгу мундаг л байлаа. Одоо яг нөгөө нийлжүүлэр та театрт үзсэн. Дөрүүдийн жүжигчд бол амар тоглосон байлаа. Тэгээ тэр Кубана тоглосон залуу бол бас амар жүжилсэн байлаа. Ер нь тэгэл бямцаг тахт юу гэж тий. Тэр бол үнэхээр супер байсан. Тэр мэдрэмж шууд дахиад сэргсэн үү? Кубанатай дахиад уулзж байгаа юм шиг. Мор зүүн гараа. Мэдээж тэгэлгүй явах тэгэл. Тэр одоо чинь тэр дүр болон бүх зүйлүүд нь одоо ингээл киноны ингээл одоо юу гэдгийг сурчлага танилцуулга юмнууд ингээл явж байгаад би ингээл мэдээлүүд ингээ харж байгаад энэ кино бол нэг тийм одоо юу гэдгийг босын явдлаас нэг тийм зөрүүдхар зүйл бол байхгүй. Мэдээж уран сайхны кино учраас уран сайхны тодорхой хэмжээний зүйлүүд баг сах юмнууд бол байгаа. Гэхдээ энэ бол яг л босч исэн үйл явдал гэх тээ. Тэгээ ер нь бол их олон хүмүүсийг ингээ харсан чинь Кубанад их дургу, Кубана гэдэг нэр сонсохоор хүртэл ихтэй юм. Дургуцлаа илэрхийлж байгаа. Тэр өөрөө бас нэг эсрэг дүр гаргана гэдэг бол жүжигчийн үний бас нэлээд авьяас ур чадвар бас байгаад тах шиг байна тий. Та хоёр тэр ямар сэтгэл төрж ив. Кубана ч тэр үед Кубана гэдэг нэр өөрөө айгу модонд орж ирсэн юм байна. За. Дош болгоны атманууд өөрсдийнхөө Кубана гэж нэрлэдэг байсан юм байна. Яарамгийн Кубана. Би одоо яг кино гарсны дараа болоо сүүлд яг мэдсэн. За. Яарамгийн Кубана гэж байсан байна. Толгоотын Кубана гэж байсан байна. Оо за. Динжимийн Кубана гэж байсан байна.
Тэр нь танах. Тэгээ тэр нь бол манах. Тий. Одоо бид нартай яг одоо нэг мөр зэрэгцэж те наран туулзах дээр байдаг. Тэгээ манай Кубана бол бас ид чидэнд нь бүрдсэн юм байсан л да, маш олон талын аяас чадвартай тийм. Тэгэхээр бол дошолгон дээр Кубананууд байсан. Тийм байна тий. Киноны үйл явдал дээр ингээ харангуйта хэдүүлээ нөгөө Кубанаг яг бариад авцсан байгаа учраас яг энэ сэдвийг тийм учраас нөгөө олон сэдвүүл үсрэхгүй тулд яг Кубанагаа ерөөхдөө нэг яриад ерөөхдөө дуусгах гэж бодоод юм. Тэгэхээр яг тэр кинон дээр ингээ харангуй та хэд нэг юм хөрхэн богоонч дотор ингээл жинхэнэ студ урлагаа ингээл бий болгоцсон байгаа дээ студид ингээл тий. Тэгэнгүүт тэрийг ингээд нэг юм үйл явдлын үеэр ингээд нэг юм сүгдэж байгаа процесс гараад идэж тэр яг болж исэн юм. Цаяах юу гэж яг тэрэн дээрээс хэлвэл. Тийм болж исэн. Яг кинон дээр бол арай Уран сайханч болсон тий. Тэрнээс бол тийм болж исэн. Тэгээ ер нь тэгэл бидрийг эхэлж яхад ч хүмүүс чинь одоо сургуулийнхан маань ч гэсэн нөгөө татар гэл та нар ямар болгож харнаа гэл ингээл юм жижиг шажиг юмнууд бас байдаг. Тиймэрхүү асуудал айгүй болдог гэсэн. Яг нөгөө яг бүжгийн хамтлаг байж байгаад тэгэхэд бол ингээд нөгөө сургуулийнхантаа бол ингээд үнэлэгтэй харлагтаад ингээд яг би тэгэхэд хамтлаг гэж явснаас хойш нэгсэндээ бид нар ингээд нэг юм хашаанаас бид нар ингээд жийцсэн байхгүй гаргацсан байхгүй. Тэг ингээд юу болчихоо гэдэг тэрэндээ зохигдоод тэгээд татараа маа гэдэг ингээд бид нэгсэндээ тэгдэг байсан. Тэр тий харнаа гэл. Тий. Та нар бол нэрээс марнаа гэд ярьжсэн нөхдүүд чинь яаш та би та нарыг багасаа л мэддэг байсан гэл яриад явж байдаг чи. Тийм бас тий. Одоо дөрүүдийн сонголтын дээр одоо Кубанагаас гадна мэдээж нөгөө та гурийн дүрийг бий болгож байгаа гурван залуу маань бол үнэхээр аюулслаг мундаг залуу байлаа тий. Тэр дундаа би бас одоо гангааг бас онцлмоор байна. Гангаа бол одоо яг одоо заяа дүрийг бас ингээд бий болгосон тий. Ер нь ямар санагдав? Аюу сайн жүжигсэн лээ. Тэгээд яг татар ч жоох одоо олон жилийн түүхтэй хамтлагч шүү дээ. Тэгээд жоох хүүхдүүд бол мэдэхгүй. Тэгсэн чинь нэг газар явж ирсэн чинь наваг энэ татарын гангаа ах явж байна. Тэгэхээр тэгээд сайн дагуулсан байлээ. гоё тий. Тэгээд гамбар хойлоо байлаа тий. Тэгээд чинь татарын гангаа ах явж байна. Бүгдийг нэр гаргацсан тий. Тэрэн дээр бас яг нөгөө түрүүний тэр нөгөө тайд яг ингээд хөгжим бичдэг тэр яг одоо юу гэдэг хөгжим юу гэж ингээд нэг юм бүснүүлж байгаа хэсэг ингээд гарсан гэдэг чинь шүү дээ. Тэрэн дээр бол кинон дээр бол гангаа ингээд маш сайн жүжиглэж байгаа байхгүй тий. Тэгээ бүр сүулдэ ингээд би одоо ер нь хөгжим бүрийнхээ бичгээ болно гээл тий. Тэр яг тийм процесс болж исэн юм. Мэдээж. Бүх юм хүнд тусч исэн баг тий. Тийм яг үнэ. Нэлээд хүнд. Календараас үзсэн байлгүй тий. Одоо бараг нөгөө бүргэжлийг тий ойлгочих гэдэг. Одоо Mobicom-ын одоо сая Red Show 6 сарын 27-нд зарлагдсан байгаа шүү дээ. Тэнгүүд сая манай Укаг бол одоо амар гоё ингээд бас гаргаж ирлээ түүхийн бас юу хагаад бидний бас сайн мэдэхгүй тэр түүхийг бас гаргаж ирэл тий. Тэнгүүд тэрэн дээр сая та хэдийг зарлахад бас нэг гоё түүх гарсан. Тэр чинь чамдаа өгсөн хайр тий. За тэр талаар яг энэ хажууч сууж байгаа хүнээр нэг ярилч барах юм. Тэгээс яриад би яг юм ярьж чаддгүй хүнтэй. Гэхдээ яг ер нь бол бид нар ингээд уншицсан байна. Гэхдээ тэрийг одоо яг манай сонсогч олонд магадгүй уншаагүй хүмүүс байх юм бол нэг жоохон танилцуулаад хэлвэл. Бид нар 10 жилд байхдаа яг ангийнхаа охтуудтайгаа нэг нийлдэггүй. Гээгийнхэнтэй нийлдэг, ангийнхэнтэй нийлдэг байсан аахгүй. Тийм. Тэгээд тэр дунд нэг охин байж таарад тэгэл тэр охинд анх удаага эмэгтэйнд дуруулж үзээл. Тэ. Тэгэл тийм юм болсон да. Ингээ баярлаа гэдэг. Баярлаа гэдэг шиг. Тэгээ одоо үргэлжлэлийг ойлоо яриад байгаа хүн тий. Тэр чинь би ч одоо гэрч штэ тий ингээл та гэхдээ одоо 5-2 бол угсаа туссан байгаа штэ бүр. Тийм штэ. Тэрийг ингээ шунгууд угсаа тэр чинь бүр за одоо тэрийг бүр яг өөрсдөө ярьсан дээр баг. За та өргөжлүүлээ. Би бол сандгийн яг ингээд нөгөө бид нар чинь манай хамтлагийн анхны дууч нь энэ хүн хүнээрээ байлаа. Энэхүү бах. Тэгээд нэг хайрын дуу юм гэдэг юм санаа төвшөлдөг байхгүй манай. За яа. Тэгээд тэгсэн чинь тэр нь амар хурдан гарцсан. Гайхаад болдгоо. За гэж бүтээдэг аваад. Харсан чинь чамдаа юу би чинь чамдаа ардаа гэдэг ахин тэгэл юу лээ. Тэгээд яг одоо чамдаа өгсөн хайрыг сонсголоор одоо чамаа хөргөж өгөөд гэртээ буцна гэдэг амар гэдэг чи яг бид нар чи ингээд дэнжин мянгад ингээд хамт ингээд хансаал явж байгаа шүү дээ. Тэгэл одоо яг тэр саруул зайг ингээд шохоорхоол бид нар чи ангиараа явж байгаа л тэгэл охтуудаа нэг нэгээрээ ингээд хөргөж өгөөл те. Тэгэхэд л яг зүгээр ингээд нөгөө одоо би бод зүгээр ингээд чэйжэнд нь урсаал хийсэн юм шиг манай зайг.
Тэгэл панк гэл маргааш нь бараг чамдаа өгсөн хайрын шүлгийг аваад ирсэн. Тэгээ манай Саруул заяа гэдэг одоо гийн тий Саруул заяа чинь гээ. Тэгээ бид нар чинь 8-д өсөөд 9-дөө ингээд нэгддэг байхгүй юу? Нэг анги болсон гэсэн үг. Тийм. Тэгээд чамдаа өгсөн хайр гэдэг дууг бид хэд одоо манай заяа зохиогоод бид хэд дуулаад тэг нэг ингэдэг байхгүй маа заяа. Энэ эмхтэн орох хэрэгтэй гэлдэг байхгүй. За. Тэгсэн чинь Саруул заяа болохоор тэгэхэд тэр үед чинь нөгөө найрал дууны анги. Тэг найрал дууны. Тийм найрал үгээс дуулдаг байсан тийм. Найрал дууны ангид явдаг байсан. Тэгээд Саруул заягаар доолуулчаал л гэдэг чинь. Өөрөө тэгж байна. Өөрөө тэгж. За. Тэгээгээл. Тэгээ нэгсэндээ одоо бид нар чинь ингээл нэг тэр дуугийг чинь зохиох гэж ингээд бөөм процесс болж байгаа шүү дээ. Студ руу явна. Тэгээл ингээл хамт гоё ингээл алхах нь хотын. Яг тэр одоо дуу одоо чамдаа өгсөн хайр дуу бол яг гоё тэгж бүтсэн түүхтэй. Нэгсэндээ одоо яг 10 жилийн шохоорхол баггүй юу? Одоо би бол шохоорхол тий. Дурлал одоо юу гэх нь хаашаа тий. Амар гоё ингээл шохоорхол бие бинийгаа ингээл хүн болгон байдаг шүү дээ. 10 жилийн шохоорхол. Тэгээд өнөөдөр тэр ингээд дуу болцсон. Маш олон жилийн ингээд хүмүүсийн бас сонсох дуртай дуу болцсон. Яг л бодиттой бас л ингээд нэг амьдралын одоо тэр үг бол би одоо ингээд сонсохлоор ямар ч нэг л үг амар тод сан тий. Чамааг гэрт чинь хөргөж өгөөд буцна гэдэг аймаар гэдэг нь тэр дээшээ байдагс одоо булгийн тийшээ одоо 39 дугаар сургуулийн бүр дээшээ байхгүй. Тэгээ тэр чин нохоо тэр чин тэр үед чин гэрэл харанхуу тэгээд өнөө цаг шиг сайхан гэрэл алга болсон тэгээ заримдаа хансаж явна заримдаа хансаж явахгүй тэгээ жагаас хансаж явна явахгүй хансаж явж байхад бас замд аюул бас учрна заяага хамгаална болон зогсож байгаа гэдэг шиг тий. Яа тэгвэл тийм л нандин дурсамжтай уран бүтээл гэсэн үг шүү дээ тий. Нууц биш бол гиснээс нэрээ манай үзэгчд манаас Саруул заяаг хартлыг нисгий ширлэр өгөхгүй. Саруул заяад тухайн үед одоо шинэ ингэж шохорхож байгаа шүү гэдгийг ер нь хэлж ирсэн үү? Ер нь тэр нэг юм чи одоо ингээл одоо ер нь тэгэл хөвгүүд тухайн яг ингээл үеэрээ бодоод үзэнгүүт бид ингээл хөвгүүд байсан гэсэн үг шүү дээ. Тэнгүүд тэр хөвгүүдээр одоо юу гэдгийг бид ингээд юу гэдгийг шохорхож байгаагаа ингээд биелүүн жоох ингээд нудрах ч юм уу те мэдэхгүй зүгээр яаж ингээл нэг юм илэрхийлэмжүүд нь яваад идэв шүү дээ. Хэлж байгаагүй түлхээд улгаас. Хэлжсэн л байлгүй. Хэлдэггүй. Миний ойлгож байгаагаар хэлээгүй заяа. За. Хэлээгүй юм уу те? Хэлээгүй. Тэгээд тэр дуугаар нэгсэндээ чамдаа өгсөн хайр гэдэг дуугаар илэрхийлсэн байхгүй. Тэгээд тухайн үед дуулжтаач мэдээгүй гэсэн үг юм биш тий. Нөгөө охин бол охин мэдээгүй. Зүгээр бишээ заяа ингээд шохорхол явуулсан тэрхтээ чүлгээ бичээ явуулсан дотроо тий. Тэгээд бүр хамт уулцсан. Жагаа тэр яг цуг байсан. Тэгээд чи сайн гэдгээ хэлчихээ гэдгсэн чинь. Хэлчихдэггүй. Тэгээ ингээд яг нэг тийм процесс хардаг байхгүй. Ингээд заяа ингээд зогсцсон. Саруул заяа тэг чи хэлсэн үгсэн чи хэлээгүй гэд. Тэгээ ирээ хэлж байгаа. Саруул заяа хацар дээр мөсчөөл яваад гэсэн байхгүй. Тийм үү. Тэгтээ бас амар гоё романтик юм үүссэн байна тийм. Тэгэл тэр процессыг хараад тэгэл ерөөхдөө тэр шохоорхол ерөөхдөө заяа хэлээгүйгээс болсон уу? Тэгэл тэр дуу бүтээл тэгэл энэ хоёр салсан бай. Тийм да. Нэг удаагүй те. Гэхдээ маш гоё юм нэг юм шохоорхол яваал те. Гэрт нь үргэж өгөөл. Тэгэл заяа хэлээгүйгээс олж Саруул заяад хэлээгүйгээс олж тэгээд энэ нөгөө шохоорхол нь нэг удаагүй тэгээд Саруул заяа нэг хацар дээр нүсэл тэгэл хоёр дэш явсан байт юм да. Тэгтээ маш гоё дуу ингээ бүтцсэн. За яг хөндлөнгийн хажууд нь байсан бүр ёстой гэрч маань гэрчлээ шүү. Би яг гэрчлэн. Яа, таны сая яг ингээл хэлсэн чинь нэрээ та хэдийн нөгөө дуу болгоно тэгээд эн чинь одоо эн чинь ахаал цаг хугацаа ингээл хувьсаал ингээл өөрчлөгдөд явж байгаа хэдийчсэн яг тэр 10 жилийн шохоорхол байдгаар ажил байгаа шүү дээ тий. Маш олон одоо энэ залуучуудын нийгэм донд бол. Тэгээ жагаа бас нэг гоё юм ярьдаг хөөч тэр л урч тэр бид ингээд тойроос уучсан чинь нэг шүршдэг бодог барьсан байсан гэнэ заяа. За. Хаанаас чивчсэн мэдгүй ханаа чи юу товор штэ тэ. Тэгэл графит ингээд хийн мэн гэлдэгснэ. Сак гэж бичсэн гэнэ. Шүршдэг бодогаараа. Исаак гэд юу ч гэсэн чинь сак. Саруул заяа гэж ингээд хашаан дээр ингээд бичсэн маа. Тэгэж тэгээд тэрнээс хойш одоо Саруул заяаг сак гэдэг нэртэй болсон. За сак сонсож байна уу? Тийм гоё бас нэг 10 жилийн гоё юм дурсамж байна. Шохоорхол тий. Бүгдийн л тэгэл. Тий. Гэхдээ ер нь бол 10 жил бас эвгүй шүү дээ. Тий. Яг ийшээ харж идэл нэг шохоорхоо үж идэл нэг шинэ охин шилжиж идэл ингээл. Яг тэр тухайн мөчөд ингээд
бас нэг өөр охин шилжиж ирсэн юм аа. Яг чигээс яг хэллээ шүү дээ. Саруу заяа гэл ингээд байсан чи гэл нэг охин ингээд шилж ороод ирсэн байхгүй тий. Ер нь ингээд энэ 20 жилийн хугацаанд 20 гаруй жилийн хугацаанд та хэд маань ер нь одоо хичнээн цомог хичнээн ерөнхийдөө уран бүтээлүүдтэй болчихвоо. Манайд ч нэг 100 дуу байгаа. Би бол тэгэж тооцоолж байна. Манай гамбаа айгуу сайн мэддэг юм аа. Тэгээд яг бид нар ч нэг 5 6 цомог байна уу? Тийм 5 6 цомог байна. Тэгээд яг эхний цомог татар, хоёр дахь нь second, гурав дахь нь freedom, дөрөв дахь нь за би алдчихж магадгүй шүү те. Нэг 100-аад дуу байгаа. Бид нар гээсэн дуунууд бас их байдаг. Тэгээ яг сүүлд би нэг клип тоосон чи манай хамтлагч клип айгуу багтаа хамтлаг юм байна. 16 15 клиптэй л хамтлаг байна. Тийм 100-аад дуунаас. Жишээлбэл бороо гэдэг дуу жишээлбэл клип өгч байж байгаа шиг те. Харин тийм анхны хувилбар нь бол яг дараа нь бол нөгөө ардын багш гэдэг одоо сүүлд одоо нефт орлоо шүү дээ. Харин тийм ардын багш гэдэг дуу клипгүй байж байна те. Ингээд гээгдсэн дуунууд бас нийтэд гаргаагүй дуунууд бас айгүйх байт юм л. Бид нар өөрсдөө хийчээд за энэ жоохон сонир болчлаа тэгээд бараг нэг 10 хүрхүү. 10 дуу байж шүү. Тэрнээс ч их гэж магадгүй шүү те. Байгаа. Би тэгтээ за манай заяагийн хийгээд хайсан аюул болчихсон. Хамдаггүй их. Би одоо бүр хайрын заяа. Заяа ингэдэг байхгүй ингээд нэг юм хийглээ ч хүн төгсөрч шүү дээ. Тэгээ ингээд хамт сууж байгаа ингээд 5-10 минут нэг аяж пүг наачгүй болчихлоо. Наадч одоо шууд гэсэн. За энэ яг бай тэгээ дараа нь ахаал хийчих. Банк делит арч. Үгүй би бүр яг наад гэж өөрөөс нь асуумар санагдаад. Яасми гэсэн чинь сайн нөгөө Санжаагийн подкастаар манай одоо юу яаж байгаа юм. Учрал тэгээд Коби хаднаар тэгээд инженер орж байгаа байхгүй. Тэгээд яг тэр ярьцлага ингээд үзчихсэн чинь учрал үрийг тэгж чинь. Үгүй сайх ч аим сони юм л шүү дээ. Бүр ингээд хийжсэн дуу муугаа ингэжсэн аа. За гэсэн шууд дэлет хийчдэг гээд. Тэг би бүр яг ингээд одоо чи хамтлагийнх нь үнээс нь сонсож чинь тий. Хамт найзаас нь сонсож чинь. Тэгснэ тэнд бүр ингээд одоо та хэдийн тоглолт моголтын дээр хүртэл манай уучлал дээр бас яг оролцоод явж ирсэн шүү дээ. Тэр мөрийг яриа сонсоод яагаад та тэгээд тий. За энэ аймагт тэнэг гоц гэдэг байна. За одоо юу ч тайлбарлах. Дуу бол мэдээж үг ай хоёулаа сэтгэл хөдлөлтөй холбоотой байдаг шүү дээ. Тэгээд хүмүүст ай таалагдж болно. Яг тэрэн дээр би үгээ олохгүй. Би ер нь ихтэй өөр хүмүүст нэг ай маяг өгөөл нэтрэг нэг тэгээд байдаггүй. Тэгээд яг тэр үг нь байхгүй юм бол ер нь нэг заацтараа тэгээд гой болох байхаа гэдэг хавсдагчдаг байхгүй. Арай болов байна гэдэг үгнээс тийм. Тэрнээс бол тэрийг гаргал би яваа энэ ингээл ингэх юм бас. Тэгж бол чадна гэхдээ. Ер нь одоо юу гэдэг хамтлагаас гадна ахаад өөр ер нь уран бүтээлчүүдтэй бас тухайд бол зөндөл ингээм хамтарч ирсэн шүү дээ. Тухайн одоо юу гэдэг таньс одоо юу гэдэг хөгжим бай эсвэл магадгүй шүүлэг авсан ч юм уу тэгж хамтарч ирсэн тийм тохиолдол ер нь хэрэг байгаа. Ер нь бараг л ховор. Айгүй ховор. Сүүлд нэг одооноос нэг 5 жилийн өмнө 5-6 жилийн өмнө нөгөө гинжинтэй зүгээр ингээд ах トゥ угийн юугаар ингээд зүгээр ингээд тусалдаг. Тий. Тэгээд тэр нөгөө бороо юу лээ нэг хэдэн дуунуудынх нь ай маяг нэгээд ажиллаж байсан байхгүй. Хинтээ дуулдаг уу? Миссэмийн тэр хоёрын бороо юу? Гэхдээ нэг хэсэг бүр бужигнуулдаг дуу юу? Тий. Ва тэрний аяыг та хийж ирсэн юм уу? Тийм шүү дээ. Гэхдээ яг тэрийг нэг зарлаад яах вэ гэдэг өгөхгүй би. Тий. Зүгээр л залуу хүмүүс өөрсдөө гоё байх хэрэгтэй шүү дээ. Нэр хүндтэй байх нь. Гэхдээ яг зүгээр ингээд иргэд харахад бид нар чи ер нь бол уран бүтээл дээр юм автор байх хэрэгтэй л доо тий. Ер нь яаж хийсэн бэ гэдгийг нь оролцоотой бай тий. Тэгээд дүүнэр одоо юу гэдэг чи бидний үед бол ах нар бол хэцүү аль болох дарах дээрлэх тий. Ингээл нэг юм байдаг гэсэн. Би болохоор тийм биш баймаар байна. Гоё дүүнэрийг гоёор дэмжих хэрэгтэй тий. Тэгэл нэг тэгжсэн да. Тэгвэл тийм учиртай минь тийм уран бүтээлүүд дээр бас тэгвэл хамтарч хийжсэн минь. За ингээд хамтлагийн талаар ахаад ингээд үргэлжлүүлээд асуухад мэдээж энэ жил бол та хэдийн маань бас нэгэн гоё үйл явдал болж байгаа. Юу гэхээр одоо сонсогч олонний маань бас татарыг бас ахаад яг маш олон одоо хүмүүс цуглаад маш том тайзан дээрээс бас дахин харах юм боломж бол 6 дугаар сарын 27-нд өдөр тохиож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар бас нэг товчхон танилцуулахгүй. За хамтрлын хувьд бол айгүй гой таалагдсан. За манай уука зарлагдсан байгаа. Татар зарлагдсан байгаа. Одоо нэг одоо артист арай зарлагддаг байгаа. Гэхдээ бид нар бол мэдж байгаа. Бид нар хэлж болохгүй байх. Хэлж болохгүй гэсэн тийм. Шууд хэлж хэлээ шүү дээ. Тэгээд энэ хамтрал өөрөө айгүй гоё. Маш гоё хамтрал. Уука бол жишээлбэл бидний уран бүтээлийн одоо партнер тийм. Одоо олон жилийн одоо партнер байхгүй. Бид нар ч ингээл
санахгүй юм байна гэл ингээд Тийм санахгүй юм байна. 5 6 дуутай хамтарсан. Гэтэ тэр болгонд бас их гоё хийд болж ирсэн. Гоё хийд болсон. Тэгээ бид нар чинь нэг үеийн Тийм. Бад нар ч бас ингээд аялын тоглолтоор бас цуг ингээд наашин цаашаа явж ирсэн яг дөнгөж татар гарч яхад гэдэг юм те. Манай угаач нэг хороол гэдэг хамтлт байлгүй үгүй тийм баха тэр үе те. Тий. Тэгээд нөгөө артист маань бас маш гоё. Тэгээ энэ 6 сарын 27-ны өдөр маш гоё энэ зуны дэлгэр маш гоё цаг уур амьсгалтай үед энэ 3 одоо vibe нийлээд одоо мэдээж энэ үдшил бол маш гоё. Шалтгаан мэдээж Mobicom буюу Mobicom-ийн бидний одоо тэр 30 жилийн ойд зохион байгуулж байгаа. Бид бүхний одоо хамтрлын юм маш гоё баярын шоу гэж хэлж болно. Тэгээ энэ дээр бол яг 3 уран бүтээлчийн хийт болсон, шигшигдсэн 3 хийт дуунууд, 3 хамтлагийн хийт дуунууд их одоо дуулагдана. Тэр энэ үдшил бол маш гоё болох social park-т болно. 6 сарын 27-ны өдөр. Тэгээд энэ дэр бас нэг жоохон тийм юу вэ? Андуурл байх шиг үлээ. Тэ нөгөө хүмүүс заримд орно нөгөө танаа хоёрыг ингээд зарлж байгаа шүү дээ. Уука тэгээд татар хамтлаг ингээд зарлцлаа. Тэгсэн чинь лайн апуудаа зарлаач. Хидлайнд бол одоо мэдээж та хоёр юм байна гэдэг тэгээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь би бол зүгээр бас яг ойлгохтой ингэж ойлгосон. Энд бол 3 яг ийм уран бүтээлч боيو нэг нь хамтлагч байж болно, хувь уран бүтээлч байж болно. Тэгээ ямар ч юм 3 үндсэн одоо уран бүтээлч. Тэгээ тэр 3 одоо уран бүтээлчийн тайлан одоо бүрэн хэмжээ тийм тайлан бишээ. Бүрэн хэмжээний тоглолт гэж ойлгосон. Зөв. Тий. Түүнээс бол одоо юу гэдгийг лайн ап буюу одоо чочин артистууд байхгүй л гэсэн үг. Ерөөсөө яг 3 одоо уран бүтээлч нэг бас нэг зочин байгаа. Тэр нь бол бас хэлэхгүй гэсэн. Тий. Одоо тэгвэл хоёр нь л яварсан тодорхой байгаа гэсэн шүү дээ. Тэр нь бол одоо бид нар бас гоё хамтлаг байгаа. Тэр нь үйл тухайн үедээ ингээл зарлагдаад ерөнхийдөө явчихна гэсэн үг шүү дээ. Цаг хугацаа ойртох тусам зарлагдаад явах. Тийм байна. Ойдоо зориулж нөгөө одоо Mobicom маань бол 69 мянган төгрөгөөр үнсэн юм бэлээ. Тэрнийх нь одоо талд нь дугаар нэгж дата би бас харсан. Ийм юмнууд ингээд баг үнгүү шахах юм билээ шүү дээ. Баг үнгүү одоо амар их тийм нөгөө нэг бенефит юм бэлэгтэй юм байлээ шүү дээ. Тэгээд хийж байгаа нь бол бид нарт бас айгүй гоё. Нэгсэндээ бол одоо зөрүүлээл одоо юу гэдэг үйлчлэгээ авчнаа л гэсэн. Тийм байна. Хамтдаа одоо юу гэдэг 30 жилийн ер нь бол Mobicom ч юм бол одоо өргөн телефон дотор бол хамгийн анхдагч шүү дээ тий. Тоор нэрээ зүгээр яг энийг ярьсных нэрээ сонирхолтой гоё дурсамж хаалцаж мэдээж тохойд ингээл хамтлаг байгууллагатаа л ингээл явж явах үед бол тэр утас бол угаасаа тийм өргөн байгаагүй шүү дээ тий. Тоор ер нь анх яаж гар утастай ер нь танилцчихсан юм бэ? За хинээс нэг л хөө хин хамгийн дөрөв санаж байна. Манай хамтлагийн жагаа гар утастай байсан. Хамтлаг дотроос бол тий. Тэгэл гэртээ очичаал тэтгэмрийн дараа налуу залгаараа гэж хатуусан суудаг байсан шүү дээ. Тэг гар утастай лайг байсан. Нөгөө ингэдэг байсан нөгөө автобусны дотор орчоод уцад дуурна гэдэг чинь тэр үуч амар том юм бахархалтай зүйл байхгүй. Яа харин тийм тий. За би одоо автобусны суулаа над руу тий залгаараа би ангийнхантайгаа байж ингээд гэдэг шүү дээ. Чагнаал шүү дээ. Үлэгээл. Тэгээ залгаад тасалж шүү дээ, тэ. Ганцаараа яриа шүү дээ. За би юу яаж аа тэ. Тэг манай жагаач нэг 90 хиттэй дугарлаа 19 41 44 41 юу лээ. Тэрийга тэгээд 20 мянган төгрөгөөр авчаад 250 мянган төгрөгөөр худалгаар зарсан байдэ. Оо бүрөө ашигтай ажилласан байх тэ. Нэр тийм биз тэ. Би тэр нөгөө нэг болд ахта ярьж байгаад ингээд за та дөрөв бас яаж ингээ уцтай ер нь танилцваа гэж асуусан байхгүй. Тэгсэн чинь болдох тэг чинь бид дөрвөлээ нэг уц авлаа. Mobicom-с бас нэг 90-тэй товараад авцсан тий. Тэгээ соёлын төвдөр очиод дөрвөлээ би энэ тойр зогсчоо би нөгөө залгаа ирээдсэн гэж байхгүй. Уцтай бас ямар гоё юм бэ ингээ өөдөд манай жагаагийн герт нь юм юу гэдэг вэ? Суурь утас. Нөгөө АТС гэж бид нар яриад байдаг шүү дээ. Суурин гэрээ утас. Тэгээд жагаа маань гар утастай бас анхны. Тэгээд ерөөсөө нөгөө юм тухайд чинь люминогийнхантай ингээл яг холбоо сүлбэ барих гэж байгаа тий. Жагаа яг холбоочны үр гүйцэтгэх байсан баг. Тийм үү. Тий шүү дээ амар холбооч. Тэгэл ерөөсөө за тэд ингээл уцныхын цэрэг нь дууссан байсан гэсэн холбоо өрчдөг. Холбоо шүү. Яаж гэж талбуудаар ингээл нөгөө цагаан уц гэж байдаг байсан шүү дээ. Цагаан уцсан дээр очиход байна уу? Яг хаана гинэ тэнд юм уу? За окей. Тэс тоос авахгүй нэг яваад өгдөг. Ярьсан байгаа ирнэ юу? Тэгээд тэр чинь хүүхдүүд нөгөө мөнгө авахгүй шүү дээ. Тэнгүүтээ за уцааш тоос уцаахгүй байна гэдэг.
Ямар сэргэлэн юм бэ тий? Тэгэж бид нар бас Тэгээд яваач гэдэг хэрэг гайхаа ингээ харсан чинь ярьцсан. тэгэж бас одоо тэр ихчнэрээс сууч төсөж байна гэдэг. Тий, одоо эргээд арган тий. Тэр энэ хүүхдүүд ч одоо бас ингээд уран бүтээл хийгээд бас олондоо сайхан үлгэрч За ястаа гоё явлаа. Тэгээд хоёрын тэгвэл яг уцтаа танилцсан түүх нийцсэн юм би. Хамтлагаас бол мэдээж тэгвэл нэг нь бол харагдаж байна. Амар ороод тий. сонортой ороод нэг цалингийн бараа цараа хараад Тий, сонорт ороод тий. Найз өхнийхөө дугаарыг аваад ч лөө тий. тийм чи яг тэгжсэн. 97 27 26 44 бүлээ тийм дугаар. Тийш нэрээ. Тэр дугаарыг аваад Энэ амар чийсээ таваа. Юм шилэг бичдэг усуу чи ийм ягтаа. Би Амар олон жилийн өмнөх дугаарыг тий. тий. Таны хувьд Би ихнийхэн дугаарыг санахгүй 42 юу ч лээ. 99 78 27 гэдэг дугаарыг аваад. Минийх би яг нэг санахгүй. Ямар ч нэг ямар загвар явуулсан. Panasonic гэдэг утсан. Siemens гэдэг ингээ дэлгдэг бот. Жагагийн утас маягийн. За. Йоо ингээ шүн ангийнхантайгаа ингээл уулзсан болсон бол энэ гэрэл хасдаг. Гэтэ. Тэгээ тэрийг яг ингээд нөгөө дээр үуч уцыг ингэж идэг бол бүснийхаа энд нь юм хайрцагтай. Тий. Тэгээ нэг юм одоо нэг одоогийнхоор бол нэг юм тав мав одоо нэг юу гэдэг юм. Жилиндээ ингээд нэг харуулцдаг тэгснэ доошоо юм хайрцагтай. Тэгээ такигээ онгоолгоод пак хийчдэг те. Тэгээ тэрийг ингээд баг жоохон цөтөлгээд ингээд тэр ингээд гэрэлсэн. Жог ингээд би төрж өгөөд те. Тэгэл тэрүүгээр л их холбоо ярьдаг гэсэн да бид нар. Тэгвэл танаас жинхэнэ холбоо ч юм байсан юм байна. Та хэд нөгөө нэг сонортой ингээл гэрээ байгуулчихж байгаа шүү дээ. Тэгээд сонорын одоо шинэ тэр дүрэн бас байгаа шүү дээ. Та хэд одоо шинэ тоглолт өгөхөд ирэнгүүт бүр ингээд найз охтуудтай нүртэл уулзуулдаггүй байсан гэж би тиймэрхүү юм зөндөө сонсч ирсэн байхгүй юу. Тэгээд одоо энэ өстой нөгөө сургаа руу эсвэл үнэхээр үнэн үү гэдэг талаар нь та хэлээч. Өдөр чи өстой яг тийм үнэн. Тэгээд бид нар ч нэг сонор курсыг гэрээ хийчээд тэгээ бид нэг ингээ яг тоглолтын бэлтгэлж нэг 6 сарын өмнөөс ч үл ингээд эхэлсэн 8 сарын өмнө. Тэгэл бид эд чинь нэг гэрт амьдрал хамгаалагчтай болоод яг бүр тоглолт ойртох тусмаа. Тэгээд ингээ найз охтуудтай ингээд уулзуулахгүй. Тэгээ бид чинь нэг ихтлгүүрийн тэнцээ хамт амьдэрдэг гэсэн. Шууд бүүнөр хаа. Тэгээ бөөндөө. Тэгээд ерөнхийдөө бол хамгаалагч хамгаалагчтай байгаа. Яваад юу амар тэ одоо сонирхолтой бүр нэг бодлоо амар сүртэй юм шиг. Гэтэ яг холуусын юугаар л шүү дээ. Яг зарчмын дагуу тийм явсан гоч хамгаалагч явж байгаа ёо. Наач дагуулсан явж ажууд хамгаалагч гэдэг шүү ёо. Хүмүүс уурлаа. Тий. Өөрсдөө юу утсан гэж зарим нь гэж байгаа юм чи. Хөндлөхөөс хүмүүс бол тий. Бид нар чи яг тэрийг мэдэрч чадахгүй юм чи нөгөө. Юу болоод байна. Гэвч сонор бол одоо яг ингээд нэг дөрмийн дагуу ажиллаж байсан те. Яг тэгээд нөгөө манай дэлгүүртэй захирал хүүхдүүдээ харан гэлүү биш ээ. За нэг хамтлагийн нэр байна. Биш ээ. Тий нэг хамтлаг нь яг 96 онд төлөө 2000 он төлөө тоглолт хийчихсэн байна. Тэгээд тоглолт хийх гээд яг тоглолтын болохоос 4 хоногийн 5 хоногийн өмнө гитарчных ингээл төгөлдөр урах хичээл нэг найз нь гарын ингээд бидэрт кейс ярьж байгаа байхгүй. Алгаар цогцсон юм аа. Тэгээд бид нар боломжгүй болгоцсон. Тий, тоглох боломжгүй болгоцсон. Уу ямар амар юм. Тэгээд бид нар ингэж ажилтдаг юм аа. Тэгээд одоо та нарыг 6 аюулгүй байдлыг хангана. Дээр нь та нар одоо ингээд өдрийн хуваар гаргана. Бассейнд явна, фитнест явна. Миний өглөөс чинь нүүр сүмэртэй дээ шүү дээ одоо тэгэхээр гэдэг. Тэр нь жааш мэдээж та нар гоё байх хэвээр. Олныг өмнө гарч байгаа хүмүүс чинь ингээд маш гоё ингээд бие авч явах хэвээр. Ингээд юм байх хэвээр. Фитнест яваад, бассейнд яваад, клубын уулзалт хийгээд ингээд өдрийн хуваартай. Тэгээд оройн очиж амарна. Яг юм болчихсон. Тэгээд бид нар яг юу болоод байгаа юм болов. Яа, хүүхдүүд нөгөө мэдэхгүй шүү дээ. Энэ яг нэг юм өөр юм болчлаа те гэл. Яа. Яг нөгөө бидний одоо мянгад тэр нөгөө богоончтой ч юм уу те эсвэл жагагийн цугулчаад ч юм уу ходомчин талхаа яриад явж ах тэр нөгөө хүсэл мөрөөдлүүд ингээд амилцсан байсан байхгүй тэр үед. Тэгээд тэр нөгөө коридороор явж байхдаа гудмаар явж байхдаа хүүхдүүд анзаардаг юм бэл. Тэр нь бэлдсэн гэж. Тэгэл ингэсэн байж тэгээд тоглолтоо хийсний дараа мэдэрч байгаа байхгүй тэр нөгөө олон зэрэгэл хараад тэр хүмүүсийг дагаж дуулаад тэгвэл тэр чинь тасалбар нь 2024 оны 4 сард ингээд
борлуулагдаад дуусаад битүү хүмүүс ороод тий. Яа. Тэрийг ингээд харсны дараа бид нэр юу атсан бэ? Яг тэр хүсчихсэн мөрөжсэн зүйлээ тий. Бид нар од болсон юм байна гэж хоорондоо ярьж байгаа хэрэг тий. Яг одоо л нэг тийм бид нар тэгж ярьж од мод гэж зүгээр бид удамжаар явах ч тийм юг болчт юм лээ. Тэр ингээд яг топ үед чинь одоо ирэхгүй гэх юм уу. Тэгээ ингээд явхлаар ингээд хүн амтын шивнээл тий. Ингээд тэр ингээд ингээл тий. Янз бүр ингээ хүмүүс яриа шүү дээ. Одоо шохорхолт ингэж гэдэг чинь. Тэрнээс ингээ хүн ингээ нэг жоохон бие барьж мардаг нэг тиймэрхүү үед бас байдаг л байл. Гэхдээ ер нь сонор дээр та хэд ингээ уран бүтээл гаргаж байхад ер нь нэлийн сонор дээрээс ер нь маш олон уран бүтээл өдөрсөн байдаг уу? Тий шүү дээ. Хамгийн анхны гэрээ хийгээд хийжсэн доо юу гэсэн бэ? Хамтрал гэх юм уу тий? Хайрыг хөндлөлт сонор дээр хийгээгүй тий. Хийцэн байсан. Тэг хийцэн байсан. Ер нь бол яг нэг цомог шахам дуу баг бэлэн би байж ирсэн. Гэтэ яг нэг чанарын шаардлага хангахгүй. Тэгэл манайх нэг л нөгөө дууралт нь нөгөө миксинг мастеринг жоохон буруу байгаад байна. Гэлтэй. Тэгэхээр татар цомог бэлэн баг болцсон. Бэлэн болцсон. Минжис нөгөө майдрахтад бэлэн болцсон. Тийм. Татар цомогч ингээд яг бэлэн болцсон. Тэгээд кинон дээр гардаг шүү дээ. Тийм. Энд кино үзэх болох уу яг уу гэдэг би тэр яг нэг зарын марыг хэл одоо боли юм байлээ гэдэг. Яг л тэр процесс. Тий. Тэгээд сонор дээр нөгөө за бичлэгийн жоохон сайжруулъя, найруулгын сайжруулъя, дууралтын сайжруулъя гэж бид нар дахиж орсон байдаг. Тэгээд сонор дээр орсон чинь нэрнгээс амар хэцүү байсан бид нар. Нэг нь юу байсан бэ гэхээр тэр өндөр чанарын микрофон бидний ингээд нөгөө жишээлбэл би одоо яг нууцаад хэлэхэд гэдэг. Ийм жоохон бөөрөн кид байхгүй юу? Бөөрөн кидөө ярих өглөхээр тийм илэрх гэдэг. Ямар бүр ингэж чадаагүй. Амар ингэж хот гар бүр ингэж шүлс мүлс ингэж бүр амар ингэж нарийн сонсох гэсэн үг шүү дээ. Энэ бол тэгээд тэр нь биднийг өстө маш их стрессдүүлсэн. Болохгүй. Тэр нь ингэж тэгээд тэр биднийг нөгөө хараа левел ахуулсан гэх юм уу? Улам ингэж наа чин маш тод аваад байгаа учраас ингээд та нар ингээд улам скиллээ сайжруулах хэрэгтэй гэдэг манай томаах. Тэгээд тэр дахиж ингээд бэлдээ дахиж хийх. Томаах хоёр бол бас гоё шүү тий. Хайрыг хүндлэг би л боддөг юм аа. 60-70 удаа бичүүлсэн. Тийм маш хүндтэй байсан миний санахаар. Санаж байна заа. Тэгээ нэг одоо 60-70 чаашаа. Тийм. Нэг 5 хар бол бичүүлсэн. Худлаа. Нэр. Наач тест худлаа шүү. Би л аваараа FM-д нэг бичүүлээд гэр орондоо нэг бичүүлээд ингээд тэгээд хайрыг хүндлэн гэдэг нэг бүт гэж амар 60-70 нараа бид яач 20-30 бичвэл. Заримд. Сонорт бол их юм сурсан шүү дээ. Бид нар чинь ингээл за FM радиогоор яаж ярих вэ гэдгийг би л сураагүй болохоос ч манай хоёр их юм сурсан шүү дээ. Тэгэл хүнтэй яаж харьцах уу? Тэд чинь бараг л хүмүүж шиг нь явж байгаа юм чи. Би ч урд нь болол одоо би бол жишээлбэл юмыг уураар шидчих гээл дайрдаг тийм байсан болол бүгднгийн яасан ингээд хилээд өгдөг. Тэ. Яаж одоо шинэ хүнтэй харилцах уу? Яаж бие олны өмнө авч явахгүйгаас чуулаад тий. Бүгд ингээд бүр одоо нэг нууц бүр одоо 20 жилийн дараа нэг нууц дэлгээ. За тий. Манай өөрөө ягаан өнгөтэй байсан шүү дээ. Тийм. Танаа бидний ивэл өнгө гэдэг. Үгүй тэгсэн чинь миний ивэл өнгө байсан юм билээ. Миний над дэгийг хичээлээд за энэ юу шүү? Чиний ивэл өнгө шүү. За тэгээд чимээгүй байгаа. Дэгийг ч манайгаар тэгжсэн байж тээ. Бүр өрөөнд нь би яалаа вэ? Яагаад энэ олон жил энэ нууц хийж дараа жилийн дараа энэ хийгүү. За цаа өөр юу вэ? За өөр. Харин тийм л юм болж ирсэн. Бид нар ч ингэдэг байхгүй. Тийм ер нь бол бидэрт ингээл боловсрал гэдэг шүү дээ. Яг тэр бид нар чинь зөвхөн дуундаа анхаардаг. Дуунаас бусдыг хайцсан хүмүүс байсан байхгүй. Тийм замаар. Гэхдээ хажуугаар нь яг бусад зүйлсүүдийн хүртэл яг өгч исэн биш үү? Тийм. Сонор бол дангаас дуу биш. Тэр амьдралын ухаан тэр хүнтэй бие яаж зүв авч явахгүйгаас ахуулаад. Тийм. Ерөөсөө айгу бүгдийг зааж өгсөн шүү дээ. Тэгэл гинт арай өндөр левел дотор ороод тэгэл бид чи яахаа мэдэхгүй тэгэл бид нар ингээл өрөөндөө байж байгаа камер тооных ороод ирнэ. Ядарга тавьшиг ороод ирчихсэн. Тэгм бол бид нар ичээш. Эмош ороод ирнэ. Эмош ороод ирнэ. Яхарын дээшээ юунууд нь мундаг хурцч сүбэрс Монголын одоо ч ороод ирж тээ. Амар хот сонор мундар тэгээд бүр халж байгаа юм чи камер тооных чинь бүр ёо гээл. Тэгэл 0 орох гэх тэнгууд яг нөгөө манай өрөөний
02-ын голд нь бичлэгөр өгдөг. Бичлэгөр нэг үүдэн тэр зогсчтой. Яаж 0 гэд. Тэр гоё. Та хоёроос зүгээр нэг ийм сонирхолтой санагдаад нэг ийм асуумар санагдаа. Одоо чинь хэд хэдэн дуунуудынхаа түүхүүдийг бас ингээд хуваалцлаа шүү дээ. Кинон дээр ч ерөөдөө хуваалцсан байгаа тий. Гэхдээ та хоёрын яг өөрсдөндөө чи яг энэ бодол дээр бүр нандинаж яг энэ дуу ийм яг зүйлтэй ийм дурсамжтай ингэж хуйлдаж бий болсон даа гэдэг тэр нэг дурсамжаа хуваалцвал. За яах вэ? Аль дуу? Онцгойлж ярих нь шүү дээ. Тий, онцгойлж нэг л дуу. Гэхдээ мэдээж бүх дундаа л хайртай байх таа гэдэг. За нулимс тусаар гэдэг дунд ремикс юм байна. Тийм би нөгөө хүмүүс ай хийчээд дээрээс нь дуулдаг штэ. Тэгэхгүйгээр дуулсан байгаа хоолойных нь доороос нь би нэг симфони самплтаад тэгээд нулимсаар ремикс хийжсэн байхгүй. Оо ямар ч тэрийг нь болохоор нөгөө жагааг нь найз зөвхөн бурхан болоод трендер гардаг штэ. Өө би бүр яг наадах асуухгүй. Тэр яг үнэн бодтой үйл явдал юм уу? Тэгээд ингэж ярьж болдог юм. Тийм. Тэгээд тэрэн зориулж тэгж хийжсэн байхгүй. Яа, киноны бас л хэцүү хэсэг шүү ёо. Тэрний эхлэл амар шүү дээ. Цахлаа ойрлол. За таны хувьд? Миний хувьд бол яг сая бодсон чинь сүн их сониндоо. Их сүнстэй дууч гэж хэлж болдог. Тийм. Би өөрөө их дуртай. Гэхдээ бидэд ер нь тайзан дээр дуулдаггүй юм дуу. Цаг хугацаа та дуулахар гоё юм тохиолдод идэв. Тэгэхгүй. Цаг хугацаа нэг орхон олоо одоо сүн гэдэг тий. Тэр дуу их онцгой санагддаг. Зүгээр яг миний хамгийн бас нэг би одоо 2 дуу хэлчихлээ л дээ. Хайрыг үндэл. Би үнэхээр дуулж чадахгүйсэн юм. Тэгээ би дуулж намайг их зовоос одоо би 30 40 гэж төсөөлж өөртөө. Гэсэн чи заяа бол 10 гэж төсөөлж байгаа. Тэгэхэд би тэрийг үнэхээр дуулж чадахгүйсэн байхгүй. Тэгээ би уурлаад студи дотор за болио хэлээ болохгүй. Гэхдээ чи ингээд дуулцалтай гэдэг чинь чадахгүй байгаад чадахгүй байсан байхгүй. Уурлаа чи зүгээр ингээд дуулаад тах гэдэг. Яа да тэгвэл болио гэдэг. Болио ганцаар ойрлоод би ойрлоод би чадахгүй мэн гэд. Тэгээ би гараа авчихсан байхгүй. Тэгээ тэр надад амар олон би тэрийг амар хичээсэн. Тэгээ одоо яг хичээгээд хамгийн сайн шүү гэдэг. Хайрыг хүндэл бол хайрыг хүндэл бол ёстой зүгээр бүр үнэхээр нэрийн үс болсон уран бүтээлийн нэг нь шүү те. Тэгэл ингээл араасаа бол мэдээж маш олон дуу өрнө шүү те. Бороогоос ахуулаад те. Бороогийн талаар гоё та хэлээч. За ямарсан та хоёрын тусцсан яг тэр гоё түүхийг сонслоо. Зүгээр ер нь бороо ер нь хэрхэн яаж бүтчихсэн юм бэ? Бороо бол ер нь сексийн тухай дуу штэ. Манайхаа бол одоо яна ингэж хэлчихлээ бол. За том тийм агуулгатай. Тийм одоо учиргүй тийм хаашаа зүгээр манай заяаг наа зөвхөн Америк явсан. Тэгээд манай хүн нэг өдөр юнгэнтлээ өөлээд. Тэгээ бороо гэдэг дууны үг гарсан. Тэгээ бид зүгээр яг студи дотор байжгаад манай оноо ах маань бид нэг казакас нэг арх авчирсан. Манай дүүгээ дүмг гаргаад авчихдээ. Тэр чинь би нэг ай хийцэн байсан. Тийм лөө. Тэ нэг ай. Би ям бицтэйг санаа. Тэгээд нөгөө гадаашаа явсан нөхөр болохоор гадаад хипхоп сонсож байгаа. Тэгэхээр нэг тийм хипхоп байлгаад яах юм. Зөв орчин дотор ингээд хөл гараа ингээд тогшоод снаптай тийм маркинг болгочихъя гээд оноохтой ярилцаад тэр аккордон дээрээс нь бороогийн гитарыг тоглож байсан байхгүй. Тэгж бүтчихсэн. Тэгж эхэлдэг шүү дээ. Яг яа. Тэг яг зүгээр дууны утга санаа нь бол одоо хэлвэл бас гоё. Олон хүн мэдсэн дээ. Тэгсэн. Би яг нөгөө яг одоо яг яриад эхлэнгүүт яг санаж нөгөө та хэд яг тоглолтынхаа өмнө нэг бүтэн хэмжээний баг нэг стриминг лайв хийсэн шүү дээ. Нөгөө зочид ингээд солигдоод та хэд нэг ийм трасн дээр нэг хийсэн шүү дээ. Яг тэрэн дээр нэг ярьж исэн үе чинь шууд санд болоо. За ер нь бол одоо ингээд киногоо үзэх хэрэгтэй юм байна гэхгүй тий. Тавтын эргээд аялах хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол их олон зүйлүүдийн төгжээ. Тэг өнөөдөр ч бас их олон гоё төгжээнд гарч ирлээ. Гэхдээ одоо би нэг зүйлийг асуухгүй бол маш олон одоо юу гэдгийг сонсож олон үзэгч олон маань бас асуугаасаа ирэх юм наатахал асуухгүй бол чи гэж бас бодож магадгүй. Энэ хипхопч дунд чинь бас их олон beef diss болох юм аа. Тантай бас холбоотой ялангуяа Big G та хоёрын дунд бас нэг юм бивийн лүгээ үг шидэлцэл байх шиг бололтой байдаг. Та дэлгэрүүлж ярина уу? Юу болов энэ чинь? Нэг дуун дээрээ таныг дис хийсэн юм шиг байна лээ те. Гинжинтэй хамтарсан уран бүтээл дээрээ. Тийм бэ. Юм шиг биш тийм байна лээ гэж. За.
Яг би нэг өнзөг хүлээж аваагүй. Тэгээд одоо хоёр гişүнтэй хэлсэн. Тэгээд нээгч бас өндөр хүлээж аваагүй. Яг миний одоо бас нэг нийгмийн оролцооны ажлыг те одоо эндээ бас би өөрөө хоббитой гэх юм уу одоо юу гэдгийг тэр ажлыг жоохон шүүмжилсэн байлээ. Тий. Тэгээ яг мэдээж намайг бол одоо жишээлбэл мөөгийг гэж мэдхээс биш те мөнгө чулуун гэж мэдэхгүй. Тэгээ би ч бас янз бүрийн бас юм өрсөлдөөнд орж исэн. Тэгээ тэндээсээ би алдаагаа ойлгоо. За татарын мөөгийг гэж мэддэг юм байна. Мөнгө чулуун гэж мэддэг юм байна. Тийм учраас би ингээ тэгээд ядчил өөрийнхөө эцэг гэхээс өгсөн нэрээрээ өөрийнхөө карьерийн нэрийг хийж яваа. Тэгээ альдуу ямар нэгэн өсөг болж өрөөг байхгүй. Тий. Ер нь л яг нөгөө татарын мөөг л гэж мэдэн шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Татарын мөгийг заяа жагаа гурав гэж л ер нь бол мэдэн шүү дээ. Ер нь бол тий. Миний эцгийн нэрийг бол мэдгүй. Тэгээд бид чинь нийгмийн овоглол бол татар ахгүй. Тэгээд би бол яг тайлбар хэл дугрын мөнгө чулуун татар гэдэг. Угаасаа л тийм байхгүй. Өнөөдөр бол нийгэмдэр бол татарын мөнгө шүү дээ. Тэгээд яг зүгээр би нийгмийн одоо заяаг ч гэсэн татарын заяа л гэж мэднэ. Тий. Дамдан базарын бат заяа гэж мэддэггүй. Тэгэхээр энэс бид нар цухтаа харахгүй байхгүй. Зүгээр би тэрийг ингээд юу болгосон юм. Энэгээр би бахархна. Эн чинь бидний амьдрал замнал байла. Энэс бид нар хизээж цухтахгүй. Эннийх нэрийг өндөр дөргөж явна. Бидний бидтэй үүрэг. Тийм шүү. Тэр биф бол яг зүгээр тэр хүний өөрийнх нь анхаа бид нар тэр хүний тархинд үнгүй байлж инфлюенсер гэдэг шиг би нэг олон юм ярмааргүй. Энэ дээр яг хүмүүс өөрсдөө үлээгээд аавна. энэ дуучин ингэсэн эхлэл нь өөр. Эхлэл нь ингэсэн юм шиг байна. Өмнө нь бас нэг бид нар нэг дуу хийсэн. Татар гэдэг тэгээд. Тийм. Тэгээд тэр дууг би бас яг энэ хэлэхэд тэр хүнд зориулж юу дуулаад байгаа гэж би мэдээгүй. Зөв бичлэгийг нээж орхичаалаа. За окей. Нэмэрхэд дуу гарах гэж байгаа юм байна гэх. Тэгээд надлаа нөгөө за юу дуулах вэ гэхээр за яг нега гэж яриад байдаг нэг юм гарууд байдаг шээ. Усаад нега. Ай man гэдэг ингээд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Поптэй. Тэд чинь жоохон нэг таалагддаг байхгүй бид нар. Тэгээд тэрийг тэгж нега гэж хэлдэг хүмүүсийг бити нега гэж хэлээч залуучууд те. Шал дими шүү хэрэггүй гэдэг утгаар ингээд дуу хийдэг. Тэгсэн чинь тэр нь гангагийн хэсэг нь гинжинлүүд илсэн дуу байж таарсан. Би тэрийг нь бүр гангагийн хэсэг гинжинлүү хийснийг ч мэдээгүй. Гинжин надлуу залгаад та надлуу дис ичж байгаа гэхдээ би бүр айгу баяртайгаар хэлж өгөхгүй юу гэлээ ихтэй ахын юу гэлээ идвэл дис ичтэй. Зүгээр л ингэсэн нэг нөхөр байдаг баян нөгөө нега гэж ярьдаг нөхөр байдаг. Тэрийг хэлээд тэрлүү ингэсэн юм аа гэдэг ингэсэн. Энэ дэр нэг жоохон үйл ойлголцол гарсан. Тийм байна тий. Тэгэхээр чинь нэг ганга тий. Одоо бид нар дис болчихж байгаа байхгүй. Тийм байна. Гинжингийн тэгээд энд нэг талаасаа өөрийгөө хамгаалах юм уу те. Тий. Нэг юм бидний хувьд бас худраггүй юм шиг буруу юм болчихж байгаа байхгүй. Энд ингээд би одоо жишээлбэл одоо юу гэдэг гангагийн хэсгийг энэ юу гэж байгаа юм болоо гэх нэг сонсоог байхгүй. Тийм байна. Зүгээр ингээд плей дараал за хэдүүлээ юу доолох вэ гэхээр наа за ийм юу гэх ингээд хийсэн чинь тэр дунд нийтдээ нөгөө гинжлүү хийж байгаа юм шиг мэдрэмж тийм өчөж байгаа. Тэнгүү таам тийм чинь. Тэр шууд ерөөсөө ялж байгаа юм болж байгаа. Тийм байна. Дүүл таа чин тэр хизээ хойно мэдсэн биш юу ярихтан л. Гэхдээ би тэр тэгж ярихтан ч мэдээгүй. Би гангагийн хэсгийг яг хиндүү хийж байгаа ч мэдээг байгаа шүү дээ би. Тэгж ярихтан үгүй юу гэж ахнаа тэгж дүүнэрлүүгээ тэхгүй шүү дээ гэдэг. Тэгээд сүлд нөгөө дуу гаргасан шүү дээ. Татар гэдэг. Яа. Тэгээд за нэгэнд тэгсэн юм чинь. Ямар сонирхолтой үйл явдал болсон. Харин тий. Жохон тий. За тэгтээ одоо зүгээр ер нь бол яг ингээд яг юу болсон бэ гэдгийг бас хайдаг л ойлгох хэрэгтэй боллоо шүү дээ. Угаасаа та мэдээгүй юм биш тий. Тий. Тэгэл анзаараагүй. Яагаад чинь бид нар ч нөгөө би ялангуяа студиор байнга одоо хөвчлэн суудаг те студиор ороолгой тоглоомоо тоглолдог ч гэдэг юм ингээл гоё тийчнэ байх туртаа те. Тэгээд заримдаа ингээл бичлэгнүүд орж л байдаг. Янз янзын хүмүүс ингээл дуулж л байдаг те. Тэгэл би тэр болгоныг чинь ингээл яг анзаараад ингээл энэ яг хинлүү хийцэн бол доо гэж би бол сонсохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл хамт дуулсан чинь
Гэхдээ бүр заримдаа бүр энэ бол тийм хүнд асуудал биш шүү дээ. Чи ойлгоцож болохоор асуудал тийм бай. Тийм. Одоо тэгтээ зүгээр ингээ уран бүтээлчдийн ингээ анзаарч явах зарим магадгүй нөгөө хэлэн чандад байж явах үе юм уу байдаг шүү дээ. Тэнгүүтээ зүгээр өөрийн хэсгээ тэр аятайгаа ингээ явуулаад өөрийнхөө хэсгийг яваагаал тэгээд нийлүүлээд нэг уран бүтээл болдог тохиолдлуудс нь зөндөө үйд шүү дээ. Магадгүй дуу бүтэн цацгасны дараа нөгөө хэсгийн тэр хин яаж дуусан бэ гэдгийг хүртэл сонсогч тохиол байдаг байхгүй тий. Тэгэхээр ер нь яг тэрнтэй л ижлэхэн юм болсон байна тий. Таны хувьд бол нэг төдийлөө явахгүй шууд өөрийнхөө хай дээр тэр хай дээр өөрийнхөө хэсэг юмнууд дээр л ерөөд анхаарна гэсэн үг шүү дээ. Тэр нь өөрийнхөө хэсгийг анхаарал тэгэл ингээл явчихж байгаа шүү дээ. За энэ хэсэг дээр чинь бас их чухал антолд хэсэг гарч ирлээ шүү ер нь тий. Харин тэгсэн чинь хажуугаас нэг нөхөд болоод байсан. Харин гээд нэг шал хөндлөн орж ирээд. Тэгсэн чинь нэг нөхөр нь ахаад ийшээд ороод тийм над руу одоо тэгээд. Энэ дууны бүр хоёр эзэн хоёулаа энэ ч сууж байгаа юм биш үү ер нь бол. Тийм шүү дээ. Бивчингүүд юм шүү. Дийсчингүүд. Яа. Бид нар бол ер нь их тийм дүүнэрээ доош нь хий одоо дүүнэрийгаа ингэж тгий гэсэн юм байдаггүй байхгүй ер нь бол. Айл болох л дэмжихтэй. Тэгээ буруу байх юм бол хэлэх тий. Анзааруулах. Тэрнээс бол чи бити ингэж хэлж болохгүй шүү дээ. Тэр чинь эготой хүмүүст жоон тойроогоор хэлээл ингээл анзааруулдаг ч гэдэг юм уу тий. Тэгээд энэ ч угсаа нэг easy асуудал шүү дээ. Энэ нэг сарын дараа л мартагдана. Бидний үуч яг нэг ийм байсан байхгүй юу? Жохон гэдэг ийм үе байсан шүү дээ. Тэгэл годомж тойроход тийм үе байлаа. Уран бүтээлчдийн талбар дээр ч тийм үе байлаа. Ганц нэгээс нь шанаа авчлаа, шилб авчлаа. Тий ах нар хамтлагаараа зандж авч нэг хүнийг энийг л авчвал болно гээл. Тий. Манай заяг чи ер нь бас батарч гал үздэг байсан. Тий. Тэгэл бид нар чи хөвчлэн зүхтаан. Тэр камер гардаг хэсгүүд идэв чи тий. Бүр нэг тайз мэсний ард мард хүртэл. Тэр чин тэгэл яг л топ 10-д бол бас эвгүй юм болж байсан. Тэгэхээр тэр бол зүүлийн хэлбэрс. Бид нар бүр ингэж ярьжсэн гэдэг одоо. Энэ шоун дээр яаж очих вэ? Гэхдээ бид нар очиход бол патрулх нь ойлгомжтой. Тодорхой. Гэхдээ бид нар энэ дээр л гарахгүй бол бид нар танигдахгүй гэж байна шүү дээ. Тэр нь биднэрт юу гэж юм гэхээр бид нар хэзээ ч ийм ах нар гэж болохгүй юм байна гэдгийг өгсөн л гэсэн үг. Тийм бай. Түрүү бас яг яран дээр дурдлаа шүү дээ. Зүнрийг бол одоо юу гэдгийг аль болох дэмжиж ажиллана гэхээс тэр хэдтэй бол нэг тийм үйл ажиллагаа гаргаад тэр хэдийг дэрлэхэд тийм өнгөйс бол үгүйсэ байхгүй гэд тэ. За та хоёртойгоо ярилцахад үнэхээр их таатай байна. Ямар ч олон антол дээрслүүдээс гарч ирв тэ. Ер нь бол гой тийм түүхүүдийг сонслоо. Тэгээ би өөрөө нөгөө дуртай одоо сонсох дуртай дууны минь эзэд болох яг ийм хамтлагыг ингэж дэрэгтэй ингээд яг хамтдаа юм удаан ярилцаагүй бас их гоё байла. Ягаад гэвэл хэдүүлээч нөгөө өмнө та хэдийн хамтлагаар чи яг би нөгөө өнөөгөл хөтөлбөрөөр хүртэл ингээл хэд хэд удаа юу гэсэн ингээл ярилцчихсэн шүү дээ. Тэгээ ийм удаан хугацаанд ингээд ийм урт цагаар ингээд ярилцаа суусан чи үнэхээр их таатай байлаа. Тэгээ тун утгагүй бас одоо ред шоу те 6 сарын 27-нд болно. Тэгээ энэ гоё тайзан дээр гараад та хэд маань уран бүтээлээ сонсогч олонд ингээ өргөж байгаа энэ үйл явдалд нас амжилт хүсье. Өрлөө хүлээж авсанд маш их баярлалаа. Үзэг сонсогч олондоо юу гэж хэлмээр энэ та хоёрын тус тусын сэтгэлийг сонсоод ярьцлага өндөрлөе. Татар хамтлагийг сонсдог, дэмждэг бүх залуучуудаа манай заяа нэг хэлдэг юм да. Одоо бид нар бол одоо тийм нэгэ гэж дургу гэж шүү дээ. Тэр зүгээр нэг тийм амар дургу биш. Зүгээр биднийг сонсдог, бид нар тэднэрт бол хайргүй гэж аахгүй. Бид нар харин татар хамтлагийг сонсч дэмжиж өнөөдөр хамтдаа нэгэн цагийг бүтээсэн тэр усуудад хайртай. Энэ одоо биднийг сонсч ирсэн бид нар нэг үе бүтээлсэн энэ залуучуудаа маш их баярлалаа. Бүгдэнд нь аз жаргал сайн сайхан эрүүлэнх одоо бүх зүйл нь сайхан тэгшхэн байх болтугай гэж одоо бас өрөөмөр байна. Сүүлийн үед бас ингээ манай жагаа ингээд тойр одоо юм сайн өрөөд сураа гэдэг юм тий. Өрөөд сур ин чи өрөөл чи маш чухал гэдэг ингээ битэрийг санаад байгаа. Тэгээ бүх үеийнхэндээ бас дүүнэртээ ингээд маш гоё баярлалаа. 6 сарын 27-ны өдөр бас нэгэн сайхан юм түүхчих хуудас одоо бас ингээд шинэ хуудас нээгдэж байна. Тэр өдөр үнэхээр сайхан үдшиж байх байхаа. Тэгээд татар хамтлагийг сонсдог одоо дэмждэг бүх залуучуудаа урьж байна. Хойж байна. Би юм зү. За. За окей. Баярлалаа. Маш их баярлалаа. Нөгөө нэр яг ингээд ярьцлага дуусах болоод ирэнгүүт ахаал асуултууд ингээд өрөөд хуучлаарай. Ер нь ийм том одоо юу гэдгийг тань social pay байна. Тэгээ цэнгэлт байна. Ер нь бол ойролцоо штэ. Маш олон хүмүүс ингээд цугладаг те. Тэгэнгүүт тэр олон хүмүүсийн дунд тэр нүргэний дунд ингэж таагур ингээд гарч ирээ тайз нэр дуулах тэр мэдрэмж юу ямар гэдэг юм бэ? Тус яг энэ сэтгэлийг сонсоод ярьж байгаа юм дэрлээ. Маш их айцтай байдэ.
Ягаад ч айдас нь гэхдээ тийм нэг юм догдол гэсэн үг шүү. Сэтгэл хөдлөл тэгээд тийм хариуцлага хоёр ингэ нийлчт юм шүү. Тэгээд ирэхээр нэг юм тэрний завсарт байгаа нэг юм амар хүнд мэдрэмж. Тэгээд тэр дуу тэр маш олон хүний анхаарал надад бол тэгж мэдрэгддэг. Тэрийг яаж дарддаг вэ гэхээр нэг л арга байдаг. Маш их усуу гэж хааш та. Тэгээд энд нэг юм ингээл маш том чулуу орсон юм шиг л байдаг. Надад бол тэгээд тэр яг тэр тоглолт эхлэхэд л тийм мэдрэмжтэй. Тэр нэг эхлэлийн 5-10 минутыг давчгаар гайг байдаг. Маш гоё тавираад айгу гоё болдог. Тэгэл тэр мэдрэмж нь бол гоё шүү дээ. Маш гоё. Таны үед. За муугийн бас ихэнх нь ярьчлаа. Тэгээд жоохон хариуцлага нэмэгдчихэв. Тий. Үгээ мартчихгүй гэл. Тэгээ бодгод улам үгээ мартаалс та. Тэгж болохоор олон гэдэг тий. Харин тий амар олон хүн байгаа учраас юу ч алдахгүй цэвэр явчих юмсан гэл. Тий. Тэг мэдээж айгуу гоё шүү дээ чинь. Олон хүн тэр мэдрэмжийг бас аваад байхгүй байх. Яг тийм. Тий. Тэгэхээр гоё. Тэр ингээд та хэдийг дэмжиж тэнгүүд цуг шууд дууг ингээ хамт төрж дуулах тий. Амар. Йоо. Тэр нэг тоглолт тэр харлаа та хэдийг баг дуулахгүй шахвал чамдан зориулъя юу? Тэр дуу тэгж нийтээр одоо 20 жилийн хойд дээр дуулна гэж би төсөөлдөг байсан байхгүй. Бид гурав яагаад гэвэл тэр дуу юун дээр дуулдаггүй. Чамдаа зориулъя. Гадуур дуулдаг гэсэн үг. Тэгсэн чинь тэр 30-40 мянган хүн гээд зэрэг дуусан тэр чинь аим шиг болд юм байна. Яа. Пүү тэгэл хамаг идэснээр хэдэн мянган эсвэл тэр чинь ингээл сэрэлэрч байгаа юм шиг. Та ч үүсэт гисэн шүү дээ. Тэр нөгөө нэг цэнгэлтгэхэд тэр хамгийн анхны баг юу бүр батламжийг хүртэл таад гардуулж өгсөн шүү дээ. 30 мянгараа тий 35 мянга л үү? 30 мянгараа тэр чинь хамгийн олон тийм рекорд тогтоогоод тийм батламжийг хүртэл ингээд таад цэнгэлтгэхээс ингээд гардуулж өгч байгаа. Тэр мэрийг хүртэл ингээд харж илаа. За маш их баярлалаа. Тэгээ урилга хүлээж авч ирсэн та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд үзэгч та бүхэндээ бас дахин сануулад хэлэхэд 6 дугаар сарын 27-нд Red Show-гоор бас Social Play Park дээр бас болох болно. Тэн дээр бас очиж бас үзээсэй гэж хүсэж байна. Тэгээ уран бүтээлийн цаашдын бүх зүйлд нь бас амжилт хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээд 27-нд бүгдээрээ уулзцаа. Тэгээд хүмүүс ингээд дуулж хамтдаа нэг үчиг өнгөрөөнө гэдэг бол энэ сэтгэлийг эмчилдэг юм билээ. Сэтгэл гэдэг нь бидний маш том эдис байгаа шүү дээ. Эргэтэн байгаа шүү дээ. Тэрийг ингээд хамтдаа дуулаад өөрөөсөө ингээд бүх зүйлээ ингээд яхахлаар тэр сэтгэл өөрөө маш хүчтэй болдог. Тэгээд тэр өдрийг бид хамтдаа өнгөрүүлье. Тэгээд утгагүй уулзцаа. За тэгэлгүй яхаа маш их баярлалаа. За ирхэм сонсогчдоо дараагийн дугаараар хэрэг уулзлаа. Түр баяртай. Тийм. Та бүхнээрээ subscribe дарахаа мартваа. Шинэ дугааруудаа бас үл авч үзээрэй. Түр баяртай. Тийм. Та нар 27-нд ирэхээ мартваа. Social Park-д ч те. Яг тийм шүү. За маш их баярлалаа. Окей. За. Маш их баярлалаа. Зяах. Шупа.